Танай дэлгүүрийн хаяг байршлыг хаана вэ гэх асуулт өдөр тутамд тогтмол ирдэг тул та бүхэндээ бичлэг хэлбэрээр товч танилцуулъя. Албан хаяг нь Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо, нийслэл гүрээ гудамж. Албан бус хаяг нь бидний мэддэгээр үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн хойно Шилэн гүүртэй Паркод молл худалдааны төв. Хэрэв та Google Map ашигладаг бол хайлт хэсэг дээр Ингүүний store гэж бичсэнээр манай байршил гарч ирнэ. Орон зайн хувьд олонний мэддэг байршлуудыг тодорхойлоход ертөнцийн зүгээр баруун талд Хаан-Уул дүүргийн E-Mart харагдаж байна. Чанх урд нь үндэсний цэцэрлэгт хүрээлэн National Park харагдаж байна. За, зүүн хойд зүгт нь Дүнжин гаруй худалдааны төв, Нарантуул олон улсын худалдааны төв харагдаж байна. За, энэ харагдаж байгаа нь манай дэлгүүр. Хэрэв та Apple Map ашигладаг бол мөн ялгаагүй хайлт хэсэг дээр Ингүүний store гэж бичсэнээр манай дэлгүүрийн байршлыг зааж өгөх болно. Жишээ болгон ертөнцийн зүгээр баруун урд зүгээс явганаар хэрхэн нэвтрэх вэ? Бидний хувьд зориултын гүүрэн гарцаар Barcode Mall-ын хоёр давхар руу нэвт орж байна. Энэхүү молл дотор бидэнд хэрэгцээтэй зүйлс юу юу байдаг вэ гэж үү? Өргөө кино театраас эхлээд бүх төрлийн моллд байх ёстой үйлчилгээнүүдийг нэг дороос авч болно. Аливаа худалдааны төвүүдээр үйлчлүүлэхэд зогсоолын асуудал их тулгамддаг. Харин Parkwood Mall-ыг зорьсноор танд зогсоолын асуудал огт үүсэхгүй. Яагаад вэ гэж үү? Танд хоёр сонголт байна. Нэгдүгээрт, цэцэрлэгт хүрээлэнгийн ард талын 400 автомашины багтаамж бүхий зогсоол. Тус моллын өөрийн B1 давхарт байрлах 80 автомашины багтаамжтай дотор зогсоол, 60 машины гадна зогсоол тус тус таны цаг завыг хэмнэх болно. За, тэгээд манай дэлгүүр тус моллын B1 давхрын 67 тоотод үйл ажиллагаагаа явуулдаг. Даваагаас бусад гарагт 11 цагаас 20 цагийн хооронд өдөр тутам ажиллаж байна. Зорин ирж үйлчлүүлдэг та бүхэндээ маш их баярлалаа.